Сайн байцгаана уу? Байна. Өнөөдөр манайх менежер гээд камермен үгээр бичлэгээ хийж байна. За, тэгээд манайд өнөөдөр шинэ хүүхэд нэмэгдсэн, тэгээд их мөх. Бай. За, манай subscribe дараарай. Би танд хэлсэн шүү дээ. 100 subscribe гэх юм бол манайх миктэй болж байгаа гэж. Тийм. За, тэгэхээр тэгээд бүхий хэмжээн дээр очиод уулзъя. Тэгээд одоо тариа. Намайг За, саяын камер дууссан, манай хүүхэд маань илүү хайр ингэ ярьчлаа бас. Маань бас дэлгэр. За, одоо camera girl тэгээд бид баярлалаа. Тэгээд өдөржин бид хоёртой яхаа. Тэгээд бид нартай хамт байгаарай. За, тэгээд битэл заяа. Тэгэхээр part 2 юм уу 3 гэсэн. Яг яагаад гэвэл сургууль дээр бүжигтэй уг нь бид бүжиггүй л дээ, тэгэхээр очиж жоохон диско би бас агаасаа money авъя гэж бодож байгаа байхгүй. Манай сургууль дээр байгаа. Манай агаа цэргийн дээд ахлагч байхгүй юу. Тэгээд тэндээ байгаа. Тий. Тийм болохоор бөөнөрөө одоо өрхийн эмнэлэг маань 30 минутын дараа нээх юм ээ. Тэгэхээр бөөнөрөө 30 минутын дараа уулзацгаая. За, тэгэхээр дэлгүүр орох гэж байна. Уг нь намаас авах юм байгаа. Тэгэхээр маргааш манай найзын нэг найз юм. Төрсөн өдөр манай менежер юм байна. Төрсөн өдрөө. Тэгээд өнөөдөр ороод хумс авцгаая. За, тэгээд бөөнөрөө дэлгүүр орж гарч ирээд бас яриа заяа. Тэгэхгүй дэлгүүр чи хийгээд байгаа. Тэгээд орцгооё. За, бид маргааш найздаа бэлээ авчлаа. Тэгээд бид хүмүүс авчлаа. Амар хүмүүс байсан. За, яа энэ одоо энэ ийм хүмүүс авч байгаа. Надад бол жоохон таалагдахгүй юм л та. Уг нь тэндээс нэг аим гоё гялгах ингэж нэг байгуул зүгээр ээ. Манай найз таалагдсан юм байна. Тэгээд ийм гоё шигтгэн одоо энэ дээр өөр наа. Няа зяа. За, номын сан дээр очсон.